онцлогоор бичнэ. Яаж бичих вэ гэдэг. Энэ хоёрын бүрдлэг түүх үлддэг байхгүй юу? Нууц товчоо ерөөсөө тэр штэ. Тэр татаа тунгаа бичсэн юм уу? Чуу мэрэгэн бичсэн юм уу? Хин ч гэхдээ одоо отлох таагүй. А гэтэл гол банлайлагч нь бол тэр Чингис хаан байсан учраас Чингис хаантай холбоотой одоо Чингис хааны тэр дээд тэнгэрээс төрөвлөл ингээл тэр 282 зүйлийг бол дандаа тэрнтэй холбоотой. Дандаа баатарлаг зүйлийг хинч ялгсан зүйлийг бичихгүй шүү дээ. Муг. Тийм учраас одоо энэ хятадуудын монголчуудтай холбоотой түүхүүд нь бол дандаа мэдээж хятадууд өөрсдийгөө муу хүмүүс гэж бичихгүй шүү дээ. Ялагдсан гэж бичихгүй шүү дээ. Тийм учраас монголчуудыг дандаа хамгийн муухай анзаар тэмдэглэнэ. Дээрээс нь монголчууд дандаа өөрсдийг хамгаалалтай гэж бичнэ. Нүүдэлтийн нэг онцлог бол тэр түүхээ бичмэл түүхээ үлдээдэггүй. Ам байдлаар домоглож бие биендээ ингэж одоо үе дамжуулж үлдээдэг ийм онцлогтой. За би хадуурчлаа. Тэгээд тэр хүн бүгдийг таваас их чинь тэр тийшээ явж ирсэн тийм сүм. За одоо сүм рүү орно. Сүм би хэрэг ярих гэдэг байгаа шүү дээ. За тэгээд тэр Сэвжавыг бол Сэвжав гэдэг нөхрийг бол нөгөө мө хэсгийн төлөөлөгч тэр нөхөр атаач өтөө өнгөр өдөр хайр дурлаас болж өөрийг нь тоогоогоос болж загтал бичээ бариад. Тэр эмэгтэй маш харамсалтай. Хамгийн аюултай нь бас сайн охинтой найз охинтой найз залуутай байсан. Жимсэн байсан. Сэвжавыг дээд зэрэг Орсын КГБ-ийн энд авчиж байгаа танхим зоож алсан. Одоо юм би тийм биш. Одоо юу? Энд авчиж. Завсалцсан юм уу? За. За би дараа нь энийг